Сайн байцгаана уу хүмүүдээ. Өнөөдрийн бидний үзэх сэдэв бол эсийн амьдралын эргэлт. Уг хичээлийг Ерөнхий боловсролын сургуулийн 11-р ангийн сурагчдад зориулан бэлтгэсэн болно. Эсийн амьдралын эргэлт. Эсийн амьдралын эргэлтийг өөрөөр бид эсийн мөчлөг гэж нэрлэдэг. Эсийн амьдралын эргэлтийн ихэнх хугацааг интерфаз эзлэх бөгөөд интерфаз нь G1, S, G2 гэсэн үндсэн 3 үе шаттай. Мөн эсийн амьдралын эргэлтэнд интерфазаас гадна митоз хуваагдал мөн оролцдог. Митоз хуваагдал хэдий 4 үе шаттай ч гэсэн бөөмийн хуваагдал, сивингийн хуваагдлыг алдаагүй явуулах зорилготой байдаг. Ингээд дүгнээд хэлэх юм бол интерфаз G1, S, G2 гэсэн 3 дэрд үе шаттай, митоз хуваагдал, профаз, метафаз, анафаз, телофаз гэсэн 4 дид үе шаттай байдаг. G1 буюу анхдугаар завсар нь митоз хуваагдал болон ДНК-г нийлэгжлийн үе шат хоёрын хоорондох завсар гэсэн үг. G1 үе шат нь эсийн өсөлт явагдах бөгөөд үүнд шаардлагатай мэдээллийн ерөнхий энзим бусад уургуудын нийлэгжил ихээр нэмэгддэг. Мөн дээрэс нь ДНК агуул аав эрхтэнцрүүдийн тоо олширдаг. Харин S үе шатанд ДНК-г нийлэгжил явагдах бөгөөд үүний үр дүнд хоромсом хоёрчлагддаг. Хоромсом хоёрчлагдана гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр нэг хроматидаас тогтдог байсан хоромсом хоёр хроматидаас тогтсон X хэлбэрээ олно гэсэн үг. Харин G2 үе шат нь ДНК нийлэгжих болон митоз хуваагдлын хоорондох завсрын үе шат юм а. G2 үе шат нь хоромсом хоёрчлагдах явцад ДНК-гийн нийлэгжил ямар нэгэн алдаагүй байна уу гэдгийг хянахаас гадна митоз хуваагдал явагдахын хамгийн өмнөх үе шат учраас эс бүрэн бэлтгэгдэж өсөж хөгжих процесс нь хангалттай болох ёстой гэсэн үг. Эс митоз хуваагдлаар хуваагдаж байна гэдг нь физикээр тайлбарлавал ямарваа нэгэн ажил хийж байна гэсэн үг. Тэгэхээр ажил хийхэд энерги шаардлагатай. Амьд бие энерги их үүсвэрээ хоол хижээл байдлаар биедээ оруулдаг. Тухайн хоол хижээлээ энзимийн тусламжтайгаар цаашлаад эцсийн задрал болох амьсгалын тусламжтайгаар задалдаг. Тэгэхээр эсийн амьсгалыг явуулдаг гол эргэтэн цөрөл митохондри. Тэгэхээр G2 үе шатанд митохондрийн тоо олширч шим бодисыг ихээр задласнаар амьд биеийн ашиглах боломжтой ГПА буюу 3 фосфорт аденин гэсэн энергийн хэлбэрийг ихээр бий болгосноор эс митоз хуваагдал шаардлагатай энерги бий болгодог. Тэгэхээр G2 үе шатанд эсийн хуваагдал бэлтгэх хамгийн сүүлийн үе шат байдаг ахнэ. Ерөнхийд нь интерфаз үе шатыг дүгнээд хэлэх юм бол эсийн нэг хуваагдлаас нөгөө хуваагдал бэлтгэх буюу митоз хуваагдлаас үүссэн төлс их эсийн дайтлаа болтлоо өсөж хөгжих процесс явагддаг гэсэн үг. За ДНК хоёрчлагдах гэдгийг сайн ойлгоогүй хүмүүс байвал энэ зургийг сайтар ажиглаарай. Нэг хроматидаас тогтдог байсан хоромсом хоёр хроматидаас тогтдог болсон байгаа нь харагдаж байна. За дараагийн бидний хэлэлцэх зүйл бол митоз хуваагдал. Митоз хуваагдлыг бид биеийн эсийн хуваагдал гэдгээр нь маш сайн мэддэг. Яагаад гэвэл нэг биеийн эсээс хоёр биеэс үүсдэг. Тухайн биеийн үүсэж байгаа төл эсүүд их эстэйгээ яг ижилхэн байдгаараа онцлог. Яагаад фемат гэдэг үгийг улаанаар томоор тодор бичсэн юм бол митоз хувааглын профаз, метафаз, анафаз, телофаз гэсэн үе шатуудыг хүүхдүүд ихэвчлэн дараалалаар нь цээжилж чаддаггүй. Харин дараалалаар нь цээжлэхийг хүсэх юм бол ингээд эхний үсгийг ингээд фемат гэж тогтоож юм бол амархан байдаг. За профаз үе шатанд явах процессыг харуулсан хөдөлгөөн зургийг сайтар ажиглаарай. Интерфаз үе шатанд ихэвчлэн удамшлын материал бол хуваагдаагүй тайван байгаа учраас утаслаг хэлбэртэй буюу хроматин хэлбэртэй байдаг. Харин профазын үе шатанд энэ утаслаг маань эрчлэгдэн мушгирч X хэлбэртэй буюу хромосом хэлбэртэй болтгоо. Мөн профазын үе шатанд бөөмийн бүрхүүл бөөнхөн уусан харагдахгүй болдог бөгөөд ингэснээрээ бөөмийн дотор байсан хромосомууд эсийн сивэнд эмх замбраагүйгээр байрладаг. Мөн дээрэс нь эсийн төв буюу централууд эсийн туйл руу салан хөдөлдөг. Метафазын үе шатанд эсийн төвөөд эсийн хоёр туйлд хүрч хоорондоо ээрүүлэн уцлагаар холбогддог. Хромосомын эрчлээс дээд цэгтээ хүрэн центромер нь харагдахуйц болдог. Хромосом уг центромерээрээ эсийн төвүүдийн үүсгэсэн ээрүүлэн уцлагт бэхлэгдэж цаашлаад хромосомууд эсийн экваторын дагуу игнэн жагсдаг. Энэ үед хромосомын эрчлээс дээд цэгтээ хүрсэн байдаг буюу өөрийн төгс бүтцийг олсон байдаг учраас хромосомын бүтцийг судлахад хамгийн тохиромжтой үе шат бол метафаз юм. Митоз хувааглын хамгийн богино хугацаанд үргэлжилдэг хамгийн бага үйл ажиллагаа явагддаг үе шат бол анафаз. Энэ үед эсийн төвүүд ээрүүлэн хуцалгаа агшааснаар хромосом центромерийн хэсгээрээ хоёр салж хроматидуудаараа эсийн хоёр туйл руу хөдөлдөг. Телофазын үе шатанд эсийн хоёр туйлд очсон хроматидыг тойрон бөөмийн бүрхүүл эргэн үүсэх бөгөөд үүнийг нь кариокинез гэж нэрлэдэг. Харин цитокинез буюу эсийн мембран хоёр салж хоёр төл эс үүсэх процесс амьтан ургамлын эсэд харилцан адилгүй бага зэргийн ялгаатай явагддаг. Амьтны эсүүдэд бол тус зурагт харуулсны адил мембран гаднаас дотогш чиглэлтэйгээр салдаг бол ургамлын эсэд эсэргээрээ дотроос гадагш чиглэлтэйгээр эсийн сэвэн салдаг. Үүнийг нь цитокинезийн процесс гэж хэлдэг. Хүүхдүүд цитокинезийг мөн митоз хуваагдлын 5 дахь үе шат гэж андуурдаг. Энэ бол үгүй юм аа. Митоз хуваагдал бол 4 үе шаттай процесс аа. Митоз хуваагдлын ач холбогдол. Митоз хувааглал маш олон төрлийн ач холбогдолтой бөгөөд жишээл гарган дурдвал өсөлт, бэлгийн бус үржлийг нөхцөлдүүлэх, нөхөн төлжилт явуулах, дархлааны системд оролцох гэх мэт. Мэдээж бидний биеийн хэмжээ урт, өргөн, өндөр цаг тутамд өөрчлөгдөж байдаг нь ялангуяа бага насны хүүхдэд өөрчлөгдөж байдаг нь митоз хувааглалын эрчимтэй холбоотой. Митоз хуваагдал хэдий ч нэ эрчимтэй явагдаж чинь төдий ч нэ хүүхдийн өсөлт, хөгжил илүү хурдан байдаг. Митоз хувааглалын хурд удаашрах нь биднэрт хөгшөрлийн процессыг бий болгодог. Мөн дээрээс нь бэлгийн бус үржлийг нөхцөлдүүлдэг. Хуваагдах үржил, хэсэгчлэгдэх үржил, спороор үржих, вегетатив буюу ургал эрхтнээр үржих, дахиалах үржил гэх мэт бэлгийн бус үржлүүд ч мөн адил митоз хуваагдлаар нөхцөлддөг. Мөн дээрээс нь нөхөн төлжилт бидний биед явагдаж буй маш олон процессуудын дүнд эсүүд хөгшөрж өөхөх, гэмтэж өөхөх гэх мэтчлэн байдлаар өгөж хорогддог. Тэгээд үүнийх нь оронд шинэ эсүүд митозоор үүсснээр нөхөн төлжилтийн процесс маань явагддаг. Дахиад дээрээс нь дархлааны системийн голлох эсүүд болох Б, Т лимфоцитууд дархлааны халдварын үед ихээр олширдаг. Энэ нь ч мөн митоз хуваагдлын үр дүн мөн. За энэ зурагт хэсэгчлэгдэх үржлийг харуулсан байна. Далайн од гэх амьтан бол өвөрмөц нөхөн төлжилт сайтай амьтан, регенерац сайтай амьтан гэж хэлж болно. Тэгээд биеийн тасархай бүр нь шинэ амьд организм болж чаддаг. Өөрөөр хэлбэл митоз хуваагдал маш сайн явагддаг гэсэн үг. Мөн дээрээс нь бид нар тасалгааны ургамлаас ишийг нь тасдаж яваад скул навчийг нь, скул үндсийг нь гэх мэт ингээ ургамлын ургал эрхтнийг нь тасдаж аваад түүнээс нь шинэ ургамал ургуулдаг. Энэ мөн вегетатив үржиллийн жишээ бөгөөд үүнийг нөхцөлдүүлж байгаа процесс бол митоз. За дахиад дээрээс нь гидрагийн дахиалах үржил, ургамлын өсөлт, мөн дээрээс нь нэг эст замгуудын үржилч гэсэндээ мөн митоз хуваагдлаар явагддаг. За үүний дараа мэдэх ёстой зүйл дахиад митоз хуваагдaltaй холбоотой сонирхолтой зүйл гэвэл үүдэл эсүүд байгаа. Үүдэл эсүүд гэж юу вэ? За үүдэл эс гэдэг бол өөрөө маш олон төрлийн эсүүдийг үүсгэх чадамжтай митоз хуваагдлын өндөр эрчимтэй эсүүдийг бид бол үүдэл эс гэж нэрлэдэг. За үүдэл эсийн ерөнхийдөө 3 хэлбэр байгаа. Яг ямар ямар 3 хэлбэр байгаа вэ гэдгийг одоо бид ярилцъя. За бид бол анх бүрэлдэн бий болохдоо 90 бэлгээс нийлснээр үүсэн үр тогтсон үнгээс буюу зигот байсан. Тухайн зигот буюу нэг ширхэг эс нь ямар ч эс эдийг үүсгэх чадамжтай тотипотент уудлээс байсан гэсэн үг. Ямар ч төрлийн эсийг үүсгэх чадамжтай тотипотент уудлээс. А бидний зигот буюу үр зиготоос цаашлаад үр хөврөл маань хэдий хүртлээ энэ шин чанараа хадгалсан бэ гэхээр анх бид бол зигот буюу нэг эс байсан. Тэр митоз хуваагдлаар хуваагдаад 2 эс, 2 эс нь митозоор хуваагдаад 4 эс гих мэтчлэн геометр прогрессоор эсийн тоо өсөж байлаа. За ингэж өсөх явцдаа энэ хөврөлийн хөгжлийн явцдаа 16 эсээс тогтсон хөврөл хүртлээл энэ тотипотент үүдэл эсийн шин чанараа хадгалдаг. А түүнээс хойш плюрипотент үүдэл эс болдог. А плюрипотент үүдэл эс нь яах вэ гэхээр бидний бүхий л эд, эргэтэн тогтолцоонуудыг үүсгэдэг гэсэн. За плюрипотент үүдэл эсийн зарим нь болохоор дахиж ингэж ялгуурлажин хөгжих дифференциацид орохоо болоод дахин ингэж хуваагдахаа болоод тогтмол эдийг зарим нь үүсгэдэг бол зарим нь энэ үүдэл эсийн хэв шинж чанараа хадгалж үлддэг. Тэрийг нь мультипотент үүдэл эс гэж бид нэрлэдэг. А мультипотент үүдэл эсийн хамгийн төгс жишээ бол шавиа чимгэнд дагуулж байгаа цусны эсүүдийг үүсгэдэг үүдэл эс байгаа. А энэ нь дэлүүнд очиод дифференциацлагдаж ялгуурчин хөгжөөд зарим нь улаа, зарим нь цагаан, зарим нь ялтас эс болтгоо. Тэгэхээр тэр бол мультипотент үүдэл эсийн жишээ байх нэ. За ингээд зураг болон бичвэрүүдийг тэмдэглэж авч болно шүү. За үүний дараагийн ярих сэдэв буюу хавдар. За хавдрын эс бол хяналтгүй эсийн хуваагдлын дүнд үүсэж байгаа гэсэн. Яагаад хавдар бидний биед бий болдог вэ? Хавдар гэж юу вэ? Хавдрыг хэрхэн яаж устгадаг вэ гэдэг талаар бүгдээрээ одоо хэлэлцъя. Митоз хуваагдал бол дөрвөн үе шатыг дамждаг. Ямар ч алдаагүй явагдаж их эсийн генийн материалыг 100% хувилбарласан хоёр төрөл эс үүсдэг. А гэтэл митоз хуваагдлын процессыг хянадаг генүүдэд мутац буюу өөрчлөлт үүссэнээр митоз хуваагдлын хяналт алдагддаг. Гэхдээ ихэвчлэн энэ мутацид орсон эсүүд ихэнх үедээ ч юм уу эсвэл цагаан эсийн үйл ажиллагаагаар устгагддаг боловч зарим тохиолдолд устгагдаагүй эсүүдийн эрчимтэй хуваагдлаар бидний биед хавдар гэдэг өвчин үүсдэг. За хавдар нь зөвхөн манай улсад төдийгүй олон улсад нэлээд томор яригддаг хүндхэн сэдэв байгаа учраас бид үүнийг заавалчгүй судлахгүй болохгүй. Мөн дээрэс нь дахиад митоз хуваагдaltaй эсийн амьдралын циклтэй холбоотой учраас заавал үзэх хэрэгтэй. За ийхүү хяналтгүй хуваагдлаар үүссэн эсийг нь бид хавдрын эс гэж нэрлэдэг. А харин мутацид орсон тэр хяналтын генийг нь онкоген, а өөрөө хэдий мутацид ороогүй байгаа үйл ажиллагаа нь хэвийн байгаа ч гэсэндээ мутацид орох өндөр эрсдэлтэй генийг нь протоонтоген гэж мөн нэрлэдэг юм. За хавдар ерөнхийдөө бол хэд хэдэн шалтгаанаар үүсгэгддэг. Ихэвчлэн амьдралын буруу зуршил, мансууруулах бодисын хэрэглээ, хөгшрөл, экологийн бохирдол гэх мэт маш олон зүйлээр үүсгэгддэг бөгөөд үүнийгээ ерөнхийд нь карциноген гэж нэрлэдэг, биологийн, химийн, физикийн гэж ангилдаг. За хавдрын эсийг хэрхэн яаж устгадаг вэ гэхээр бидний биед бол цаг тутамд ингээ хавдрын эсүүд цөөн тоогоор үүсч идэг. Үүнийг бол бидний ялангуяа цагаан эс, цагаан эстэй Т лимфоцитууд бол тамж устгадаг. Тэгээд тэр доор бол харуулсан байна. Ногоон өнгөөр Т лимфоцитыг, улаан өнгөөр болохоор яг хавдрын эсийг харуулж байгаа. Тэгээд яаж хэрхэн яаж цагаан эсүүд тэр хавдрын эсийг устгаж яваа вэ гэдэг, хэрхэн яаж дайрч байгаа вэ гэдгийг харуулж байна. А дээдлийн зурагт болохоор хавдрын эсийн өсөрхийлэх шин чанар, хурдтай хуваагдах шин чанарыг нь харуулж байна. За хавдрыг яагаад хортой хоргоо гэж ангилдаг вэ гэхээр хоргоо хавдар гэдэг нь харьцангуй удаан одоо эсүүд нь митозоор хуваагддаг, харьцангуй удаан хуваагддаг. А дахиад дээрэс нь өөр эргэтэн рүү үсэрхийлэх халдах нь бага байдаг. Тэгээ яагаад гэдэг вэ гэхээр тухайн хавдрын эсүүд нь гадуураа юм тусгай хайлсан бүрхүүлэр бүрхэгдсэн байдаг учраас харьцангуй аюул багтай. А гэхдээ эргэн тойрныхаа эсүүдэд даралт үзүүлж байдаг. Хэрвээ тархинд хоргоо хавдар үүсэх юм бол одоо илүү их аюултай байна гэсэн үг. За дахиад дээрэс нь хортой хавдар гэдэг нь бол маш их хурдан хуваагддаг, үсэрхийлдэг, тийм өөр өөр эргэтэн рүү тардаг. А яагаад тарж байна вэ гэхээр хавдрын эсүүд нь одоо цусны урсгалд ч юм уу эсвэл тунгалгын судсанд орсноороо бусад бие рүү тардаг. Тийм хавдрыг хортой хавдар гэж нэрлэж байгаа. Энэхүү тархаж байгаа үзэгдэл нь болохоор метастаз гэж нэрлэж байгаа. За хортой хавдар бол ихэвчлэн эрхтний одоо эсүүдийнх нь бүтцийг өөрчилснөөрөө тэгээ маш их хурдтай хуваагдсанараа жишээлбэл элгэнд хорт авдар үүслэх гээд элгэний ихэнх хэсэг бүтц нь өөрчлөгдчих юм бол үйл ажиллагаа явуулж чадахгүй гэх мэтчлийн байдлаар биднийг богино хугацаанд үхэлд хүргэдэг аюулт өвчин байгаа даамаа. За бидний хамгийн сүүлийн хэлэх ярилцах сэдэв бол эсийн хромосомын бүрдэл буюу кариотип. Кариотипийг дахиад өөрөөр бөөмийн бүрдэл гэж хэлж болдог. За хамгийн эхний зурагт эрүүл хүний бөөмийн бүрдлийг харуулсан байна. За эрэгтэй хүний 23 дугаар хромосомыг, 23 дугаар хос хромосомыг, эмэгтэй хүний 23 дугаар хос хромосомыг сайдар ажиглаарай. 1-ээс 22 дугаар хос хромосомод бол Бүгд X хэлбэртэй, эрэгтэй эмэгтэй хүнд яг ижилхэн байгаа хэрнээ 23 дугаар хромосом нь эрэгтэй хүнд XY, эмэгтэй хүнд XX. Тэгэхээр эмэгтэй хүнд дандаа X хромосом, эрэгтэй хүнд нэг Y хромосом байдаг гэсэн. Тэгэхээр X хромосомыг авсан эр бэлгээс үр тогтох уу, Y хромосомыг авсан эр бэлгээс үр тогтох уу гэдгээс шалтгаалдаг учраас эр хүн бол хүйсийг тодорхойлдог байх нэ. За. 23 дугаар хос хромосом хүйс тодорхойлдог учраас 23 дугаар хос хромосомыг бэлгийн хромосом гэж нэрлэдэг. А 1-ээс 22 дугаар хос хромосом бол тухайн хүний өндөр байх юм уу, нам байх юм уу, өргөн байх юм уу, бүтэн байх юм уу гэх мэт биеийн шин чанаруудыг тодорхойлдог. Учраас 1-ээс 22 дугаар хос хромосомыг биеийн хромосом буюу вегетатив хромосом, 23 дугаар хромосомыг бэлгийн хромосом буюу генератив хромосом гэж нэрлэдэг. За, бид нар хэрхэн яаж ийм хос хромосомын бүрдэлтэй болсон бэ гэдгийг эргэн санах хэрэгтэй. За, сперматозоид ундгийн эс хоёр нийлэн зигот үүсгэх процессыг бид үр тогтолт гэж нэрлэдэг. За, энэ үед бол бэлгийн эсүүд сайн ажиглах юм бол N N бүрдэлтэй буюу ааваас ирж байгаа сперматозоид 23 хромосомтой, ээжээс ээжд байгаа өндгийн эс бол 23 хромосомтой, нийлээд зигот нь 46 хромосомтой. А тэгээд ингэснээрээ хромосомынхон тоог тогтмол хадгалж чадчихна гэсэн. За, үүнээс ажиглах юм болвол бидний 46 хромосомны 23 нь ааваас, 23 нь ээжээс ирсэн байдаг гэсэн. Тэгээд энэхүү ааваас ирсэн 1-р хромосом, ээжээс ирсэн 1-р хромосомтой өндөр, өргөн, урт, хэмжээ, центромерийн байрлал, генүүдийн локус зэргээр яг адилхан. Ийм хромосомыг гомолог хос хромосом гэж нэрлэдэг байна. За, үүнээс үзээд баг зэргийн дүгнэлт хийх юм бол бидэнд байгаа удамшлын мэдээллийн 50% нь ааваас, 50% нь ээжээс ирсэн байдаг. А гэхдээ генүүдийн ноёлох ноёлогдох хуулийн зарчмаар нэг бол аавыгаа дуурайсан, нэг бол ээжигээ дуурайсан, нэг бол холио дуурайсан гэх мэтчлэнгээр байдаг ахнэ. За, хүний биед бол 23 гомолог хос хромосом байдаг гэсэн. Тэгэхээр энэ гомолог хос хромосомоос хэд хэдэн дүгнэлт хийж болох нь юу байдаг вэ гэхээр зүйлийн хромосомын тоо бол ямагт тэгш байдаг. Тэгш байдаг. А бэлгийн эсийн хромосомын тоо бол биеийн эсийн хромосомын тооноос ямагт 2 дахин бага байдаг. Тэгжээж тухайн зүйл хромосомынхон тоог тогтмол хадгалдаг гэсэн дүгнэлтүүдийг хийж болтгоо. За, ингээд өнөөдрийн та бүхэндээ танилцуулах хичээл маань үүгээр дууслаа. Хичээлийг маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Хэрэгтэй байсан болов уу гэж найдаж байна.